Эзэнт гүрэн байлаа. Ирмэг байсан гүрэн ирмэг хэсгээрээ сэмэрч бодров. Хүн Юань гүрний үед хоёрынтой нутагших гэж ирсэн Бурхны шашин Автайсан хааны үед халах Монголд институт боллоо. Хятадын хүнс Орсын тэлэлтийг сөрөн зогслоо. Энэ хуулийг өндөргийгэн гардаж бүтэв. Төрийн далбаанда тод үсэг биш. Хэрээдийн загал бай биш. Күнзийн хадч биш. Гагцхүү соёмб үсэг залрав. Турмөгчв. Томон бишрэв. Наадман баншиг парламент нийслэн өргөө хүрээ төрийн бүтцэн их шав болж цагаан сар 93 наадамда эрхчлөө тусгаар тогтнол шингээв. Алх голомттой энэ хэл соохот олгооргөгдсөн анх дугаарунд сахар, барх, буряд, торгууд бүгдээрээ хүчээ өргөж манжаас тусгаар болов. Энэ бүгд өндөргийгэн анх дугаар богд Занвазрын аж. Цагт ижлийн халимг, байгалийн буряд, хөх нуурын дээд, сахар түмэн, Шинжааны торгууд, хасрын удам өөрлөгчд. Эзэн богд Чингис хааны төрийн голомтыг хамгаалсан халахын голомтон дээрэн ирж их Монгол улсыг дахиж байгуулна. Заавал байгуул. Тэрэл цагт түшиг төр, унших ном, залбирах шүтээний айс сүү бошхыг соёлын эцэг өндөргийгэн Занвазар бидэнд үлдээжээ. Энэ ном бол 800 жилийн мөрөөдлийн биелэл, 400 жилийн нэхлийн хариу, 100 жилийн хорслын тайлал болтугай. Уйлзуу хааны доктор буян агийн ган учрын ээлжид бүтээл соёлын эцэг.